Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ 1919 оны 11 сард Монгол Улсын Үндсэн Хуульд нэмэлт өөрчлөлт орсон. Энэ хууль гарсантай холбогдуулаад 20 онд засаг захиргааны нутагт төвшрийн нэгж төвийн удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл батлагдсан. Энэ хуулийн хуулийг батлсны та холбогдуулаад Улсын хурлын 45 дугаар тогтоол гарч бусад хуулиудыг засаг захиргааны шинэ хуульд нэгцүүлэх арга хэмжээ авахыг засгийн газарт даалгасан. Засгийн газар хэрэг эрхлэх газрын төвшинд, яамдын төвшинд хоёр ажлын хэсэг байгуулж энэ одоо мөрдөж байгаа хууль тогтоомжийг засаг захиргааны шинэ хуультай нийцүүлэх юм санал боловсруулсан. За эцсийн дүнгээр нийт 127 хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байна гэж үзсэн. Энэ боловсруулсан хуулиудын төслийг хоёр удаа засгийн газрын яамд аймаг нийслэлийн холбогдох байгууллагуудаар хэлэлцүүлж сандыг нь авсны үндсэндээр засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлж их хурлд өргөн мэдүүлсэн юм а. Хуулийн төсөлд нэгдүгээрт шинэ хуультай нийцүүлж нэр томьёоны асуудлыг жигдлэх, хоёрдугаарт орон нутгийн чиг үүрэг засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгжийн хэрэгжүүлэх чиг үүргийг тодорхой болох асуудлууд тусгагдсан. Гуравдугаарт хуулийн хэрэгжилтийг нэг мөр хангах чиглэлсэн бусад хуулиудын төслийг боловсруулах юм ажил хийгдсэн. Та бүхэнд танилцуулж байгаа 126 хуулиас нэлээд томоохон гэж хэлж болохоор өөрчлөлт оруулах 13 хуулийн төсөл байна. Ажил үйлчлэлийн хуульд өөрчлөлт оруулах, иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн хуульд өөрчлөлт оруулах, аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийн хуульд өөрчлөлт оруулах, архив албан хэрэг хөтөлтийн хуульд өөрчлөлт оруулах, ашигт малтамлын хуульд өөрчлөлт оруулах, газрын тухай хуульд өөрчлөлт оруулах, газрын тосны тухай хуульд өөрчлөлт оруулах, жижиг дунд үйлдвэрлэлийн хуульд өөрчлөлт оруулах, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах, тусгаар хамгаалалттай газар нутгийн тухай хуульд өөрчлөлт оруулах, үйлдвэр технологийн паркийн хуульд өөрчлөлт оруулах, харилцааны холбооны хуульд өөрчлөлт оруулах гэсэн ийм 13 хуулийн төсөл том хэмжээтэй дунд зэргийн. За бусад нь бол нэр томьёог жигдлэх төслүүд байгаа гэж үзэж байгаа. Энэ асуудлыг хэлэлцэж холбогдох хуйлуудад өөрчлөлт оруулж өгөхийг их хурлаас хичээн хүлэн хүсэж байна. Баярлалаа. За төслийн талаарх төрийн